24 гэрлэгчтэй. За Монгол улсын засгийн газар Нидерландын Риотийн тэг компани хооронд асуудал үүссэн гэж хэлж болох юм. Тодруулбал тэд өөр хорондоо нэг нэ үүсгэж за мэдээлэл гарах болсонтой холбоотой. Монгол улсын засгийн газраас Риотийн тэг байр сууриа илэрхийлэхгүй байгаа асуудлыг удааж байна гэж тайлбарлаж байгаа юм. За харин Риотийн тэгийн зүгээс Монголын засгийн газар далд урхаг ашиглах талаар эцэслэн шийдэхгүй байгааг илэрхийлсээр байгаа юм. Оюутгын төсөл бол Монголын эдийн засгийн гол хөдөлгүүр гэж нэрлэж болно. Тодруулбал эрдэнэт үйлдвэрээс нөөцийн хэмжээгээр 7 дахин их урхаа юм. Том урхаа юм. Зөвхөн үр ашгийн нөөцийн хүрэгвэл 3 тэрбум 775 сая тонн хүдэр, 19 сая тонн зэл, 810 мянган тонн алт, 5905 тонн мөнгө, 75500 тонн молибден байгаа юм. Өнөөдрийн байдлаар эрдэнэт үйлдвэр улсын төсвийн 60% бүрдүүлж байна. Одоогоор 30 жил ашиглаад байгаа юм. Харин оюутгын төсвийг дангаараа бүрдүүлэх чадвартай төдийгүй эрдэнэтээс 7 дахин том гэхээр ямар хэмжээний ашиг авчрах нь ойлгомжтой байгаа юм. Харин өнөөдрийн байдлаар далд урхаа ашиглаж эхлэх үгүй юу гэдэг асуудал засгийн газрын төвшөнд яригдж байна. Риотийн тэг компани зүгээс анхны хөрөнгө оруулалтыг 4 тэрбум Америк доллар байхаар тооцож, Монголын талын ногдох ашигын хэмжээг нэмэгдүүлэх тохиролцоо хийсэн байна. Харин Риотийн тэг анхны хөрөнгө оруулалтаа 7-оос 9 тэрбум доллар болгон өсгсөн гэсэн мэдээлэл гарсан. Энийн төсөл гацаанд ороход хүргэсэн гэж мэрэгжлийн үзэж байгаа юм а. Учир нь монголчууд анхны хөрөнгө оруулалт болох 4 тэрбум долларын үрийг нөхсний дараа Монголын талын эзэмшил 50-аас доошгүй хувьд хүрэх боломжтой болох юм. Одоо зардал өссөн. Эд өөрөөсөө зардлынхаа тооцоог би буруу хэлсэн. Одоо далд уурхай дээр надад 4 тэрбум доллар хэрэгтэй, цаашид 14 тэрбум доллар хэрэгтэй байна гэж орж ирж байгаа. Энийн цаад санаа бол монголчуудаа таанар төгөх ёстой ногдол ашиг бүр байхгүй болно шүү гэсэн санаа. 9 жил татвар юу ч өгөхгүй, дээр нэмээд ирээдүйд өгөх ногдол ашиг маань бүр байхгүй болно гэсэн. Тэгэхээр хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдэх тусам монголчуудын хүртэх ашиг багасна гэж эдийн засгчид үзэж байгаа. Техник эдийн засгийн үндэслэлд зааснаар монголчууд 2017-2019 оноос ногдол ашиг авч эхлэх ёстой. Өөрөөр хэлбэл Монголын төр 34% ногдол ашиг авна гэсэн үг юм. Харин оюутгын 66% эзэмшигч Turkish Steel Resources компани үйл ажиллагааныхаа тайлан гаргасан. За тэдний зүгээс санхүүжилт гацсан шалтгааныг мөн л Монголын засгийн газартай холбогдж байгаа юм а. Төлөвлөснөр бол өнөөдөр буюу 2014 оны 3 дугаар сарын 31-ээр эхний санхүүжилтийн хугацаа дуусч 2 дахь санхүүжилт хийх төвчөртэй гэвч тодорхойгүй шалтгаанаар хойшлоод байгаа юм. Энэ нь болохоор Turkish Steel болохоор далд урхаан санхүүжилтийг 3 сарын 31 гэдэг нь бол арилжааны банкудтай тохирсон нөхцөл байгаа. Энэ хугацаанаас өмнө 4.2 тэрбум зээлэх нь одоо боломжтой байгаа. За эндээ бид нар амжихгүй байж магадгүй. Тэрнээс хойш үнээс болоод санхүүжлээс хойшж магадгүй гэдгийг мэдгэцсэн байсан л даа. Бас олборлолтын хэмжээ буур хандлагатай гэсэн нэг тийм хандлага одоо урч төр болохоор Turkish 13 оны санхүүгийн тайлан гаргасан байсан. Тэгээд энэ оны тэн дээр 2014 оныхаа олборлолтын төлөвлөгөөг бууруулсан. Гэхдээ үүнийг тайлбарлахдаа зөвхөн техникийн асуудал, за олборлолтонд ашиглаж байгаа техникийн хүндрэл гарсан учраас гэж тайлбарлаж хэлээ. Тэрнээс иш бол яг төлөвлөгөөнийхөө дагуу л явж байгаа хэрэг гэж болох. Тэгэхээр нэг талаас Монголын засгийн газар оюутгын компани анхны хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж манай талд шахаа үзүүлсэн гэж ойлгож болох юм. Харин нөгөө талаас Риотийн та хөрөнгө босгохын тулд олон улсын 16 банкаас хөрөнгө босгох гэж зардал чирэгдэл болж байгааг монголчууд ойлгоогүй гэх мэдээлүүд гарсаар байгаа юм аа. Данк бит болон бит бус одоо хөрөнгө гэж одоо лицензийг барьцаанд тавих юм бол үндсэндээ 16 банкны барьцаанд очин Риотийн та Монголоос гарна гэсэн үг. Зарим нэг хөрс сорны юм уу? Бид 16 энэ банкны 4 нь улсын банк байгаа. 4 улсын засгийн газартай ярина. 12 олон улсын банктай ярина гэсэн. А тэд үндсэндээ муу зээлийн багцанд оруулах юм бол бидний хинт зарж болно гэсэн. Мэдээлэл хүргэсэн сэтгүүл Чернцэн ханд болон за мэдээлэлд ирж их сурвалж болж гисэн улсын хурлын гишүүн Ганбаатар баярлалаа.